Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлийн чанарт тулгуурласан санхүүжилтийн тогтолцоо хэрэгжээд нэлээдгүй одоо түүх бэрхшээл үүссэн тодорхой байгаа. Эмнэлгүүдээ бас одоо гүйцэтгэлийг бүрэн тавьж чадахгүй, зарим эмнэлгүүд хүрд ширтэй. За, ялангуяа өчигдөр бас одоо цалин бусантай холбоотой дутуу санхүүжилт орсонтой холбоотой Жахлан сайдтай бид хоёр бас ярилцаад ямар ч байсан нэг хойноос урагшаа татах хэлбэрээр одоо санхүүжилтийг гүйцээгээд өгөхөөр ярилцсан. Одоо тэгээд наадмын баярын өмнөх ямар ч гэсэн санхүүжилтээ одоо ингээ гүйцээгээд өгчих ийм зорилго тавьж байна. Ер нь цаашдаа энэ тогтолцооны алдаагаа засах, үр ширийн асуудлыг зэгцлэх, энэ асуудлаар бас одоо бодлогын том өөрчлөлтийг оруулахаар бас бэлдэж байгаа. Энийг засгийн газар оруулсны дараагаар их хурлын гишүүд та бүхэнд бас танилцуулнаа. За, Улсын хурлын гишүүн Цагаанхүүгийн Идэрбат. За.